Амьдралд тааралдсан хүн бүхэнд. Байна уу? Аа, сайн байна уу? Батхүү мөн үү? Тийм байна. За, өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу та? За, тантай өдөр нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаамаа. А, энэ өмнө танд өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны хайрт хаан Энхтуяа болон гурван сайхан хүүхдээс нь мэндчилгээ илгээсэн байгаамаа. Тий, илгээсэн мэндчилгээг нь дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? За, тэгээ. За, тэгвэл дамжуулж өгье танд. Энэ өмнө хамгийн хайртай хандаа энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Өнөөдөр болж буй цэргийн баярын мэндийг хандаа хүргэе. Хэцүү зовлонгийн чавар талгадуулж, хээрийн салхи шиг ганцаардахад минь хатамж болж хажууд минь түссэн. Хань минь чамдаа би хайртай. Хань минь чи нэгэн насны минь эрдэнэ. Дэмж хачирлаагүй хайр минь юм шүү. Хатуу хорвоогийн номон таавэг, халамжит бүсгүй хайран таавэг, энхрийн үрсийнхээ бахархлан таавэг, энэ улсын хаан эзэн таавэг. Биднийхээ түшиг толгоор биднийхээ бахархал болсон сайхан хандаа хязгааргүй хайртай шүү чамдаа эр цэргийн баярын мэндийг хүргэе гээд Увертюра хамтлагийн дуулсан Хань минь хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа аныхан танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Өнөөдөр болж буй цэргийн баярыг тохиолдуулаад хайрт хаана Батхүүдэд зориулан хайртай ханаас нь болон хүүхдүүдээс нь илгээсэн мэндчилгээг бид дөнгөж сая хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаж үлдэх юм аа. Энэхүү мөчид танд хандаа болон хүүхдүүддээ хандаад хэлэх үг байгаа болов уу? За, баярлалаа баярлалаа. Хүүхдүүд тань ажилдаа хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Та бүхнийхээ амьдралд энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байг ээ. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За маш их баярлалаа, баяртай. Тааралдсан хүн бүхэнд. Баярлалаа аз жаргал бэлэглэсэнд..